өөрсдийнхөө мэндийг хүргэе. Тэгэхээр би асуулт асууж үг хэлнэ. Нямбаатар сайдад эхэлж асууя. Зөрчлийн үеийн асуудал байгаа. Сайн сонгогчтой уулзаж явах зөрчлийн үеэр их олон янзын бодолтой байгаа. Өнгөрсөн жил 2,175,000 гаруй зөрчил бүртгэгдсэн байгаа. Энэ хэрээр одоо бас торгуулийн асуудал яригддаг. Энэ захиргааны зөрчлийн асуудал гэдэг бол нийгмийн дэг журмыг хангах үүднээс болж чухал л да. Тэр зөрчлийн үеийн хэрэглээний асуудал байж. Энэ талаар одоо өөрөө ямар бодолтой байна? Юу хийх вэ? Энэ одоо сонгох маягийн санкц хэрэгжүүлж сурах хэрэгтэй байна. Зарим нь одоо энэ албаагч өөрсдөө хууль руу чихээд байна шүү дээ. Энэ хуульний юм гарцсан юм аа гэдэг. Тэр зөрчлийн үеийн асуудал дээр одоо бид нар бол улсын хурлын гишүүд энэ шинэ улсын хурлын тухай хууль эднэрээр бол хууль санаачлах эрхгүй болсон. Тэгэхээр танд бол одоо маш олон хуулийн ачаа орж байгаа. Засгийн газрын санаачлах хууль. За дээр нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулсантай холбоотойгоор эрхцүү хувьсгалын асуудлыг одоо улсын хурл тавьж байгаа. Энэ асуудал бас танд одоо өмнөх сайдаас илүү ачаал ирж байгаа. Унтаа сайд байж бол хэрэггүй. Үнэлдэг сайж бас сайд байж болохгүй. Шинжлэгч хууль сахиулдаг хүний эрх хамгаалдаг юм шударгасны сайд байх хэрэгтэй. Доо юмны сайдын ажлыг бол зарим сайн хийсэн шүү дээ. Одоо хуулийн сайдын ажлыг сайн хийхтэй. Гэмт хэрэгтэй тэмцэх субъект бол засгийн газар гэдээ ерөнхий сайд хэлсэн байна. Тэгэхээр энэний үрээд улсын мөрдөн байцаах албыг бэхжүүлэх тухай асуудал тавигдана. Шүүгч нар дур зоргоор авирлж ийн прокурор гэдээ ингэ ярьж байна. Эднийг шалгах мөрдөх одоо энэ ажиллагаа цаашдаа яах юм бэ? Прокурорын дэргэд байх юм уу? Улсын мөрдөх албаны хажууд одоо дотоод тусгай нэгжээр ажиллах юм уу? Засгийн газар ер нь гэмт хэрэгтэй тэмцэх ажлаа гартаа авах ёстой юм уугүй юм? Энэ асуудлаар таны бодолснаа юу байна вэ гэдэг ийм асуудал. За нөгөө талаас энэ чулуун сайдын асуудал соёлын сайд гэж байна. За энэ ардын намын хувьд бол соёлын яам бол их чухал одоо яам гэж ингэ зөрөл тавьсан. Та хамгийн одоо энэ засгийн газрын хил ам дагуулах юм эмзэг сайд нь бол та юм шиг болчиход байна. Энэ олон эрдэмтэд мэрэгэд асуудал тавьж байна. Соёлын хулгайтай тэмцэх ёстой юм сайд дээр одоо соёлын хулгай асуудалтай холбоотой хүн тавиад байгаа юм биш үү гэдэг асуудал энэ захим сүлжээгээр явж байгаа. Та энэ тал дээр одоо тайлбар авах хийх ёстой. Нэг ард арай гэж бидний яам байгуулдаг. Урд нь бас нэг соёлын яам байгуулсан шүү. Тэгээд сайдаас нь болоод яамын татан болсон. Тэгэхээр энэ асуудал дээр одоо та эрдэмтэн хүн цаашдаа эрдэмтдийнхээ одоо эрдэмтэн мэрэгдийнх үгийг сонсох чадвар, эвлүүлэх чадвар энэ бол одоо танд маш чухал тавигдж байгаа юм шиг байна. Энийг одоо хэлье. За энэ засгийн газрын хувьд бол сүүлийн 20 жилд харахад улс төрчид хамгийн бага орсон мэрэгжлийн чиг хандлагатай засгийн газар болж байна. Үүгээрээ бол онцлог байна. За энэ хэрээрээ мэрэгжлийн санаа бодол тулгуурласан шинжлэх ухааны чимээгээр ажиллах нэ гэж найдаж байгаа. Засгийн газраас том хүлээлт байна. Одоо энэ эрүүл мэнд боловсролын асуудал бол манай ардын намын хувьд маш том чухал одоо хүлээлттэй байгаа салбар. Энэ ардын нам цаашаа эрүүл мэнд боловсролын салбарт энэ 100 жилийн хойд дээр энэ одоо гол барьж ирсэн энэ үнэт зүйлээ 100 жилийнхаа үнэт зүйлийг яаж авч явах юм бэ? Наадсах нь энэ цагийн би сайдаас асуух гэж байгаа. Энэ артикуудын асуудлыг яах юм бэ? Эмийн үнийн өнгөлтэй асуудал гэж. Энийг одоо энэ талаар та санал болгоё. За барилга хот байгуулалтын сайдад 150,000 ажлын орон сууцны ажлын байр бас орон сууцны асуудал хамаарна. Энэ ардын намын ачаа танд ноогдож байна. Энэ удаагийн энэ бид бүхний одоо асуулт асууж үг хэлж байгаа зүйл бол хэдийгээр бид ерөнхий сайд эрх мэдлийн өгсөн боловч цаашдаа үеийн томилгооны сонсголын хэлбэрээр шүүлтүүрээр эндээс гараад бас зарим хүн томилогдохгүй байх нөхцөл бүрдүүлэх зорилготой ийм одоо хяналтын процесс шүү. Ард түмэн анаар харт хамгадаарсан бол цаашаа явах боломжийг бид бас тэр салбарчинд дэмжлэг үзүүлэхгүй байх эрх нь бидэнд бас байгаа шүү гэдэг бас хэлмээр. За. Нямбаатар шүүхэл асуултанд хариулна. Бишкекийн Нямбаатар шүү. За баярлалаа. Сүхбаатар гишүүний асуултанд хариулъя. 2015 оны 12 дугаар сарын 15-ны өдөр Монгол Улсын Их Хурал зөрчлийн тухай хуулийг батлан гаргасан. Энэ бол Монгол Улсад хүчин төгөлдөр үйлчилж байгаа 240 гаруй хууль тогтоомжуудын хариуцлагатай холбоотой заалтуудыг төрөлжүүлэн нэгтгэсэн ийм хууль үйлчилж эхэлж байгаа. Энэ хууль үйлчлээд 2017 оны 7-р сарын 1-ний өдрөөс нэмэлт өөрчлөлтийн хамт хүчин төгөлдөр үйлчлээд ингээ 3 жил гарны нүрэг үзэж байгаа. Тэгэхээр зөрчлийн хууль маань өөрөө бүх нийгмийн харилцааг зохицуулж байгаа хууль тогтоомжуудын хариуцлагатай холбоотой заалтуудыг төрөлжүүлэн нэгтгэсэн хууль гэдгээрээ хүн болгон зөрчил гаргасан хүн бүр энэ зөрчлийн хуулийг одоо буруушаадаг ийм зүйлүүд их байгаа. За нөгөө талаас энэ зөрчлийн хуулийг бид нар анх бичигдэхдээ сануулах, албан шаардлага хөргүүлэх ийм зохицуултыг уг хуульд тусгай өгөөс шалтгаалж
зөрчлийн хууль маань ихэвчлэн туйлын тодорхой санкц буюу зөрчлийнхөө хэмжээг шууд заасан ийм хэмжээтэйгээр энэ хууль үйлчилж байгаа. Өнөөдөр жил дунджаар 1 саяас 2 сая орчим зөрчил бүртгэгдэж, зөрчлийн хэрэг үүсгэгдэж, шалгагдаж шийдэгдэж байгаамаа. Тэгээ би их хурлын гишүүнээр өмнөх 4 жил ажиллах хугацаанд энэ зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах ажлын хэсгийг ахалж ажилласан. А үүнийхээ дараа нээлттэй нийгмийн хүрээлэн болон бусад олон улсын байгууллагуудтай хамтарч зөрчлийн тухай хуулийг шинчилэн найруулж бичих юм хуулийн төслийг бас бэлдсэн байгаа. Энэ хуулийн төслийн гол агуулга бол тодорхой төрлийн зөрчлүүдэд улсын байцаагч ирэх хүхэ албан тушаалтан өөрчилж албан шаардлага өргүүлэх замаар зөрчил дутагдлыг арилгуулж, уг зөрчил дутагдлыг арилгаагүй тохиолдолд торгуулийн одоо санкц ногдуулах ийм агуулгатай шинжилэн найруулгын төсөл бэлдсэн гэдгээ бас танд хэлье. За энийг мэдээж хэрэг хууль зүйн ам, хууль зүйн бодлогын газар дээр энэ асуудлыг дахиж наривчлан одоо боловсруулж цаашаад оруулж ирэх юм санаатай байгаа. За та яг зөв хэллээ. 1998 онд Монгол Улсын Их Хурлаас эрхцүүлэн шинтгэлийн хөтөлбөрийг нэгийг баталж гаргасан. Энэ эрхцүүлэн шинтгэлийн хөтөлбөрийн гол онцлог юунд орчиж исэн бэ гэвэл 1992 оны шинэ үндсэн хуулийн хүрээнд эрхцүүлэн орчин боловсруулах болох юм хөтөлбөр хэрэгжсэн. Харамсалтай нь энэ 22 жилийн хугацаанд эрхцүүлэн шинтгэлийн хөтөлбөр нэгийг дүгнэх ажил хийгдээгүй, цаашид эрхцүүлэн шинтгэл 2-ыг боловсруулах ажил бас хийгдээгүй байгаа гэдгийг та бас мэрэгжлийн хүний хувьд зүг болж харж байна. Цаашид бид нар нийтийн эрхцүүлэн салбарт хийгдсэн шинжилгээг улам боловсруулах болгох, сая 2019 онд орсон үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд эрхцүүлэн шинтгэлийг цаашид үргэлжлүүлэх ийм шаардлага байгаа. Эрхцүүлэн шинтгэл 2 гэдэг бодлогын баримтчгийг боловсруулах шаардлага байгаа. Шинэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд нийцүүлэх ийм шаардлагууд байгаа гэдэг лээ. За гурав та гэмтрэгтэй тэмцэх ажлуулах засгийн газрын үндсэн чиг үүргээ гэдэг талаас хэлж байна. Би Монгол Улсын ерөнхий сайдад бас танилцуулсан байгаа. Монгол Улсын мөрдөх албаны тогтолцоог боловсруулах болох ийм хуулийн төсөл судалгааны ажлууд хийгдэж яваа. Өнөөдөр мөрдөх чиг үүрэгтэй 3 байгууллага байгаа. Эдгээр байгууллагуудад ийм албаагчдын үйлчсэн өдөөлсөн тусгай субъектийн гэмтрэгийн асуудлыг өнөөдөр авлигатай тэмцэх газар харьяалж байгаа. Цаашид бид нар энэ тусгай субъектийн асуудал болон мөрдөх албаны үндэсний мөрдөх албаны тогтолцоог боловсруулах болох чиглэлээр тодорхой судалгааны ажлуудыг эцэлж хийгээд засгийн газрын одоо гишүүдэд танилцуулах ийм замаар энэ салбарын шинжилгээ хийх одоо төлөвлөгөөтэй байгаа гэдгээ бас танд хэлье. Баярлалаа. Дараагийн асуулт нь чулуун сайд 1-р энэ. За ихэнх гишүүдээ энэ өглөөний амгалыг альтгая. За Монгол улсын оюун санааны гол тулгуур болсон соёлын салбарыг хариуцах хүндхэн үүргийг хүлээж байна. За Монгол улсын соёлын өв соёлын бүтээлч үйлдвэрлэлтэй холбоотой бүхэл ажилд бол хамгийн гол суурь нь эрдэмтд судалгааны эрдэмтдийн санал байгаа. Мэдээж эрдэмтэн судлаачтайгаа хамтарч ажиллана. Эрүүл шүүмжлэл саналыг хүлээж авна. Харин гүтгэлэг дарамжлалыг бол хүлээж авахгүй. Тийм учраас би бол хулгай хийдэг биш, эмхэлдэг, цэгцэлдэг судлаач судалгааны газрыг удирдах гэсэн гэдэгтээ бол итгэлтэй байна. Ингээ бүс нутаг болон олон улсад эрдэмтэн судлаачтай бол хамтарч ажиллана. Эрдэмтдийн саналыг бол хүлээж авна гэж хэлж байна. За мэн цахан сайд мөнх сайхан эрүүл мэндийн сайд. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр нэлээдгүй эмийн сангууд бас гэрээ байгуулж хөнгөлтөө эмийг ард иргэдэд олгодог байж байгаа. Тэгэхээр энэ мань өөрөө бас үр ашиггүй шаардлагагүй эмийг бас олгох даатгалын одоо сангийн мөнгийг үр ашиггүй өргөх энэ тал руу бас нэлээд хэлбэг хандлага байдаг. Тэгэхээр бид энэ даатгалын тогтолцоонд нэлээд өөрчлөлтийг оруулж яг энэ даатгалын санхүүжилт хүрэх ёстой хүндээ хүрэх ёстой ард иргэдэд хүрдэг байх талаар арга хэмжээнүүд авч ажиллана гэж төлөвлөж байна.
За одоо телефоны Абакар